12 цаг 30 минутын зарлагдсан Монгол News мэдээллийн төвд болсон хэвлэлийн баг хурал хэрүүл тэмцлэр өндөрлөө. Монгол Ардын хувьсгал намын хэсэг гишүүд намаасаа гарч байгаагаа мэдгдсэн юм. Тэд намаас гарч байгаа шалтгаанаа намынхаа даргаас үүдэлтэй гэж тайлбарлсан. Монгол Ардын хувьсгал нам нь инх баярын хувийн компани шиг байдалтай болсон гэж тэд шүүмжилсэн юм. Харин хэвлэлийн хурлын үеэр Монгол Ардын хувьсгал намын Ахмад гишүүд Монгол News мэдээллийн төвд дайраа орж ирж залуу гишүүд дэмжигчид рүү хүүхдийн жих шидэж мэдээллийг зогсоохыг шаардсан юм. Тэдний төлөөлөл хэлэхдээ өнөөдөр хэвлэлийн хурл хийж байгаа хүмүүс бол наад шиг эгэж жирийн тэмцэгч хүмүүсийн ачаар албан тушаал нэр төвтэй болсон. Онцгой байдлын ерөнхий газрын дарга, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, худалдаа авах ажиллагааны газрын даргын суудлыг авсан хүмүүс бүгд намдаа мөнгө өгч төрийн албан байгууллагын даргын суудлыг худалдаж авсан хэмээн ширүүхэн шүүмжилсэн юм. Энэ гурван судлыг эдгээр тэрш тав даргаас л авсан шүү дээ. Батмөх өөрөө ярьж исэн. Би тэрш тав даргад хэд саягч өглөө өгчөж мэржлийн анхны ерөнхий газрын дарга болж байгаа гэд. Өөрөө ярьж исэн шүү дээ. Манай намын бүх гишүүд мэднэ. Тэгээ маргааш бид нэр хэвлэлийн баг хурлын тэрүүгээр энэ хүмүүсийн талар бол одоо бүх мэдээллийг та нарт бол бид нэр чөлөөтэй дэлгэнэ. 2-2 жилээр улаан тэрш тав хоёр улсын их хурлын дэд дарга ерөнхий сайдын судал дээр суухын тулд энэ ажиллагааг зохион байгуулж байгаа аахгүй. Их хурлд бүлэггүй болсон Монгол Ардын хувьсгалт нам дотоож бужигнантай байна. Жирийн гишүүд дэмжигчд нь хүртэл намын дарга инх баярыг дагсан нэг хэсэг нөгөө талд тэр үш давгийг дагаж байгаа хэсэг хэмээн хоёр хуваагдсан бололтой юм а. Монгол Ардын хувьсгалт намын гишүүд маргааш албаасны хэвлийн хурл хийнэ гэж энэ үеэрэ мэдгдсэн юм.